гэж хэлсэн байна те. Одоо зориг гэж юу вэ гэдэг асуултан дээр өөрийн битсэн ямиг юу цагийн нэг юм шигсэн. А тий. Очихыг хүсэж байгаа цэгийг зориг гэж гэх юм болов уу гэж бодож байна гэж байна. Маш их баярлалаа өөрөө яг зөв санд нэг байна. Тэ? За хэдүүлээ тэгвэл дараагийнхаа сэдв рүүгээ оръё тийм ээ. Би screen share хийчихье. Тэ? Тэгээд энэ хоёр хүмүүс маань дараа ярих боломжтой болоод ороод ирнэ гэж найдаж байна тийм ээ. Маш их баярлалаа хүмүүсээ ихтэй оролцоод яг санаа оноогоо буулгаж өгж байгаа. Би төөлийг донороо агийг бахархаж байна. Үнэхээр сэтгэл гаргаж орж ирж байгаа. Тэгээд дээрэс нь бас яа харахгүй сурыг гэсэн ирмэлцэлтэй байгаа ч юм уу мэдрэгдээд байгаа. Би төөлийг баяртай авахгүй юу. За. За би слайд шери тавилаа. За энэ дээр юу гэж ярьж байна гэхээр харагдахгүй. За. Одоо харагдаж байна. Тэгэхээр энэ юу вэ гэхээр ийм байгаад байгаа. Монголчууд яагаад одоо юу гэв юу гарч ирээд байгаа шүү дээ. Одоо жишээлбэл зориг гэдэг юм яагаад байдаггүй учраас бид нар юу болоод байгааг бид нар дөнгөж цай зориг гэдэг ямар гоё чухлыг ойлгож авлаа шүү дээ. Гэтэл зориг байдаггүй учраас ерөнхийдөө монголчуудын амьдрал яг ийм байдалтай байгаа байхгүй. Өөрөө нэг юм дарагдсан, өөрөө юу бүтээх юм байхгүй болсон. Тэ? Одоо гадна байж байгаа орчин бүр дайрсаа давсаж орсоор бүх юм сааралцсан. Юу хийгээд байгаагаач мэдэхгүй, ямар үр дүн гаргаад байгаагаач мэдэхгүй. Бөөн ховж юу хэрүүл тэ? Би энийхээ дээр доорыг малтаад байгаа юм шиг бүгдээрээ л айцсан хүмүүс хоорондоо зодтолтоод байгаа юм шиг байгаад байдаг байхгүй. Заримдаа хүмүүсийн яриг сонсдог тийм байдаг ш. Нэг нь нөгөөхийн юу яриад нөгөөх нь өөрөө ямар ч тийм бий байхгүй. Бид нар өөрсдөө ардалтай юу болоод юм гол юм нь бид нар өөрсдөө зориг байдаг учраас хаамаагүй төрүн дэгжсэн ш. Алис ин Вондерланд гэдэг тийм Алис гайхамшигт орно гэдэг шиг хаамаагүй замаарч хамаагүй яваад байдаг. Явж байгаа зам таадаггүй тэрнээ гомдлоод гомдлоод үйжэд нь хажууд нь бас нэг гомдлсан амт яваад байдаг. Гомдлсан хүний гомдол дээр хоёр дахин гомдлтоо олонготой 20-30 болгоцсон юм шиг хоорондоо ховж яриад уурлаад байдаг. Тэ? Бүгдээрээ саар болчиход байгаа байхгүй. Яагаад гэвэл бид нэг ямар замаар явах гэдэг юмдгүй, юу үсээд байгаагаа мэдхгүй, хүссэн юмаа хилдэггүй, дандаа хүсээгүй юмаа хэлээд байдаг. Дургуун үргээд тэгвэл чамаг шүүхэд өгч шүү гэж би ингэвээ хавлаад байдаг. Шүүхэд би өгөх гэж бид нэр зориг тогтоогоогүй шүү дээ. Хамгийн гол нь ялах гэж тогтоогод байгаа хгүй юу ялах гэдэг байгаа бас мэдхгүй тэр үнийг ялах гэдэг өөрөө ялж чадахгүй а тэгвэл бид нэг зоригтой болоод бид нэг тийм ховж юм болчихгүй зоригтой болоод бид нар өөрсдийнхөө санааг хүнд илэрхийлээд ч юм уу гаргаж ирэхтэй ч гэсэн гаргаж байгаа үг ухаан ч гэсэн аюу өөр үүдэг тэ хүний муу үзэх гэж юм уу хүний одоо эсрэг юус огт юм гардаггүй тэ тэр хүнийг ч гэсэн ойлгоход хүндлэн А миний зүгээс уучлаарай би тэгвэл хоёла буруу ойлгосон юм шиг байна. Би ерөөсөө тийм мэдхгүй ч гэдэг юм уу. Тэгээ яхаа тэр хүн ч гэсэн аажимдаа уурхаа байгаад аажимдаа бидээ нэг тайвшраад тэгээд өнгөрчихж байгаа юм л та. Тэгээ бол үргэлжлээ тийм их үтерд хэрэг бол болохгүй нь ойлгомжтой. А хамгийн гол нь бид нар ингэж байгаа хаа ямар ч байдлаар бай. Бид нар болсон ч бай болоогүй ч бид нар өөртөө зориглохгүй байх юм тий. Ийм хүн юмд өртөхгүй шүртдэг хаяа. Тий. Ямар нэгэн одоо ийм хүн эмхтэй хүмүүсийн асуудал ч бай, эрэгтэй хүний асуудал ч бай бид нар баг өөрөө мдэггүй. Тэмцээр орцсон явж байгаагаар мэдчихдик. Дараа нь олон аргалаар бид нар өөрсдөө төөрөлдсөн байгаа гэдэг. Тэгэхээр ийм төөрөлдөөн дотор бид маш их ордог. Тэр төөрөлдөөн яг цагаат бол оюун санааны төөрөлдөөн болохоос биш. Яг бодит амьдралтэй бид нар юм хийцэн, бүр зоригтойгоор юм хийцэн. Нэг тийм гайхалтай intention гэж байдаг шээ. Тэгээ бидний анхны зоржсэн юм маань өөр болоод бид нар хүний муу хэл одоо гарах гэж юм уу юм хийгээгүй л болоод ямар ч маргалдаан зөрчилдөөн байжсэн тэр юмыг бид нар цайруулах чадлтай байдаг байхгүй юу? Бидний зөв хүсэл эрмэлзлээс гарч ирж байгаа бол бидний хүсэл эрмэлзэл хизээч тийм хар юмас гардаггүй байхгүй юу? Ойлгож байна хүмүүс ээ. Тэгэхээр яг ийм учраас хүмүүсийн одоо хооронд болдог янз янзын маргаан, мөнгөний маргаан, одоо янз янзын юмнаас болдог маргаан бүгд бис суул яриа тэр одоо сөрөг мэдээлэлээс бий болж байгаа байхгүй юу? Тэгэхээр би та нартай юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр тийм юм давтахгүйгээр явахын тийм хүсэл бид хамгийн түрүүнд өөрсдөө юу хүсэж байгаагаа үнэхээр мэддэг байх хэрэгтэй. А хүсэж байгаа юмаа бас зөв илэрхийлж сурах хэрэгтэй. А бас хүмүүстэй бас харилцаж чаддаг тий. Бас хүмүүсийг одоо өөрийнхөө зорилгод зориулж нэгдүүлж чаддаг. Бусдаас тусламж дэмжлэг авч чаддаг. Нийгэмдээ бас юм хийсэн шиг хийж чаддаг байхгүй. Бид нар өөрсдөө юм бүтээгээгүй яах юм гэдэг бид дандаа гаднаас айдаг болчихдог. Бидний хийж байгаа үр дүн үр нөлөө маш муу байдаг байхгүй. Тий. Тэгэхээр түүгээр дамжуулаад би одоо юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр зориг бол маш чухал. Бидний одоо өмнө болоод байгаа амьдрал тий зориг үнэхээр их
маш чухал. Тэгээд энэ зориг байдгүйгээс болоод гаргадаг алдаануудыг би одоо танарт яриад өгье цаа. Бохо хүмүүсээ те. Сайн ойлгомжтой байсан уу те? Саний тэр саар дүн яг цагаатуудад бид нар байнгын гадны дайралт дээр байгаад байгаа юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Өөрсдөө бид нар зориг байдаггүй учраас ямар ч юмдээр юу хийх гэдэг байгааг мэдэхгүй учраас бүх юм бүдэг тодорхой бус хаанаас юу болоод байгааг мэдэхгүй бид нар хуу салхин дотор хийсэд яваад байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр яг үнэ шүү. Тэ? Тэгэхээр тэр хуу салхинд орохгүй байх хамгийн гол чухал их сунгын юун дээр байна вэ гэхээр бид нар өөрсдөө зоригтой байх. Юуник төлөө юу хийгээд байгаа юм, яагаад юу хийсэн, а тэрийгээ бас тодорхой хүмүүст гаргаж ирж мэдрүүлдэг байх хэрэгтэй. Тэгвэл өөр хүмүүс чинь итгэж хэлж байгаа байхгүй юу? Муу санаад хийж байгаа биш. Надад итгэж байна, надад тусалж байна. Хүн болгон айж байгаа. Энэ нийгэмд чинь бид зориггүй хүн болгон тодорхой айж байгаа байхгүй юу? Хүн болго өөрийг нь ашиглаад байгаа юм шиг. Зориггүй хүн зоригтой хүний зориганд ашиглаулдаг шүү дээ, тий? Тэр үгийг сонсчихсон уу та нар? Тэгэхээр бид нар амьдрал дээр яг тийм байгаа байхгүй юу? Зориггүй хүмүүс л зоригтой хүмүүс ашиглуулдаг байгаа юм шиг мэдрэмж төрдөг. А зоригтой хүмүүс бол зоригтой тохиолдоод юу хийхээ мэддэг, хизээ яах вэ гэдгийг зохицуулж авдаг, тий? Бас хүмүүсийг бас зохицуулах одоо хувийн амьдралаа ч гэсэн илүү арчаатай байдаг байхгүй юу?